За, тоглоом эхэлсэн. Энэ нөхөр хий юм бол ямар ч байсан те авраарай. Би морины ханиад хүрчлээ гинэ. Тэгснээ эмчилгээний зардал нь 62,375 доллар шааж ийн хөөе. Биткойны үнэтэй эмчилгээ байдаг шээс. <laughs> Тэгээд очоод морины уралдаан дээр бооцоо тавь, тэгээ мөнгө олох шаасан. За, угаасаа мөрөөдөө тоглох юм бэ. <laughs> Угаасаа л мөрөөдөө тоглодог тоглоом байсан байх энэ бүх хугацаанд би худлаа ярьсан. Та нарыг худлаа яриад казино руу дагуулаа орчлаа. За, явж аймар мөрөөдөө тоглоё. За, энэ миний машин юм байна. Энэ болохоор морин тойруулга байна. За, энэ ч морь уралдуулах юм байна. Энэ юу юм? Ласо Март гинэ дэлгүүр байна. За, бэж. Одоохондоо юм худалдаж аваад явах. Энэ юу юм? А, манай гэр гинэ. За, энэ манай гэр юм байна. Энэ юу юм? Энэ юу гэх юм? Салон гинэ. За, энэ ч бар байна. 10 доллараар пиав авч болно. Ямар аймар үнэтэй пиав бэ? 36 мянган төгрөгийн үнэтэй пиав байдаг шээс. Энэ болохоор нөгөө эмчлэх ёстой хүн юм. Sweetie House. Энэ Sweetie тэгээд хий юм бол надтай яг ямар хамааралтай хүн бол. За, энэ чинээс машин худалдаж авах болох юм бэ. За, ерөнхийдөө бол эргэн тойрны ойлгочлоо шүү дээ. Морийг уралдуулъя. За, дөрвөн мориноос сонгох юм биш үү? Алийг сонгох вэ? Гурав гинэ. За, гурав гэсэн. Red Horse Cobra гэдэг нэртэй морин дээр ялна гээд тэг хэдийг тавих вэ? 20 доллар. Аймар 20-ыг тавьчихвал алуулт юм болов уу? Аа, тавьчих штэ. Үу, алаад штэ. Ямар зүүн морин дээр тавьчихва? Э? Монгол хүн бай тэгч бас морины зүс хараад тань штэ, тийм биз дээ. Цусандаа байгаа байхгүй юу? Морио хараад шууд таньж. За, 120 доллар авчиж байгаа юм уу? Тийм биш. Баярлалаа ш. За, энэ тоглоомны хамгийн гол нь заяа. Яадаг гэсэн. Би өөрөө одоо морь худалдаж аваад өөрийн гэсэн морьтой одоо морио уралдуулсан заяа. Тэнгүүтлээ хоёр гайгүй хурдан давхидаг морийг аваад хооронд нь хээлтүүлээд шинэ морь гаргаж болно. Хамгийн гол нь тэрэндээ. Аа, энэ худалдаж авч болох моринууд нь энэ дээд талд нь байгаа эднэр юу юм бол энэ дөрвөлжингүүд. За, энэ худалдаж авмаар байгаа морио дээр нь дараад тэгээд татаад ав гинэ. Нас юм биш үү? Аа, энэ дээд талынх нь дөрвөлжингүүд нь 580 доллар шаач ин хой. За, болио морь авч дийлэхгүй юм биш үү? Надад мөнгө байхгүй юм биш үү? Ямар аймар үнэтэй. За, яачлаа те модны хажуугаар явсан чи авчлаа те боберс хаач гин энэ юу юм? Туулаа байдаг шээс өө. These horses are useless шаач энэ моринууд ч те ямар ч хэрэггүй юм. Наа чин туулаа байна хөөе. <laughs> Баахан туулаа хашаанд хийчээ морь гэж яриад идэв ш. Энэ юу юм? За, цавууны үйлдвэр гинэ. Аа, юу гинэ бид нар ямар ч хамаагүй амьтан худалдаж авна гэж байна. Тэгээ тэрийг ингээ чанаа шүл гаргана гэж байна. Тэгээ шүлнөөсөө юм шингэн гаргаа тэгээ тэр шингэнээс цавуу гаргадаг гэж байна. Ахаа, энэ ч морио авчир зарж болох юм биш штэ. За. Энэ болохоор зүгээр нэг айлын гэр гинэ. За, одоо бооцоо тавь да. Өөр арга байхгүй юм шүү дээ. Кристалл аура дээр 20 доллар. Аа. За, удлаа авах юм бол кандлыг шууд хайдлаа шүү. Yes, зиг заг аймар хурдан тавихгүй ш. Аа, тэгс чи ёо унааш. Хамраараа газар мөргөө энэ улаан хамартай байсан энэ хамраараа газар мөргөөд идэх юм байна л та тий. Манай морь түрүүлж гин бусд нь яах вэ? Сайхан байна. Би л баяжих гэж байна. За, тийш шүү дахиад авцаа. Ээ, Монгол хүн анааш шүү дээ. Энэ анаашин дээр тавьчвал яадаг бол? <laughs> Анааш хожих болов. Анааш бат үсттэй. Ийм урт мөчтэй юм чи. Ер нь бол хурдан сайн хурдан давхидаг морь бол урт л мөчтэй байдаг үсттэй. Ма. Давхиач! Толгоогоор газар бүрхэх юм аа. Давтараа би нөхөө. Хушуу дээрээ чамаагүй яваарай хичээ. За, үгэрс. Анааш бол худлаа байсан юм байна. Нэг дээр л байсан юм байна. Энэ бүх хугацаанд тийм байж. Гэтэ манай анааш бол бууж өгөхгүй л байна те. Хөөрхий доороо зогцсоор л биш те. Урагшлахгүй л байгаа болохоос бүлэг юм аа. Хүзүүндээ дийлдэг юм. Харин тийм ээ. Хүзүүндээ дийлцээ. Аюу мөргөөс. За, яг хоо. Гайгүй. Хэдүүлээ 230 доллартай байна. Энэ дээр юу юм бэ те? Одоо энэ морь болгон ингээд өөр өөр биетэй байгаа штэ. Тэгэхээр аль морь түрүүлэх нь биений онцлог. Тэгээд энэ толгойн жижиг том энэ тэр бас хамаатай юм биш үү? Сая анаашийг харахад анааш бол хүзүүндээ дийлдээд унчиж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яг эндээс ингээ харах юм бол энэ хоёр морь бол түрүүлэх магадлал арай өндөр болчих шиг боллоо те. Дөрвөө. За, деки үгэнд оръё. Дөрөв дээр 20 доллар. Оо, одоо их тавьж болох юм биш үү? Одоо 100 тавьж болно гинэ. За, дека алдах юм бол. Амьтай чи ирнэ штэ. Win or die. За, Дикийг одоо хэдүүлээ цаазлах цаазлахгүй. Ма 100 доллар. Тэгэхээр. Яваач! Яваач! Юу хийгээд байгаа бэ? 100 доллар штэ. Унлаа. Гурвууд яваад өгсөө. Дикийг зайлуул. Яг одоо зайлуул. Энэ жижигхэн морь нь ямар аймар хурдан юм бэ? Хоёрдугаар байранд орж ирэв. Түи, чиний хоёрдугаар байр хэнд хэрэгтэй юм? Аа, ястаа нэрээ. Дэлгүүр оръё. Бугуул авчи заяа. Тэгснэ эн чинь задгай талбай дээр энэ задгай талбай дээр ингээд зэрлэг морь бас явж исэн заяа. Худалдаж авч чадахгүй бол хулгай хийсэн дээр үсттэй. За, энд нэг саарал морь байна, энд нэг алаг морь байна те. Энд бас нэг алаг морь байна, энэ алаг. Сая жижигхэн морь аймар тавих гээд исэн юм чинь. Энэ жижигхэн морийг бариад авчээ. Одоо ингээ морьтой заяа. За, одоо өөрсдийнхөө морийг уралдуулъя. Манай морь унтчих шээс. Go home, reset, rest. Оо, гэртээ арай морио амраа гинэ. Чамайг амьтан бол доо. Чамд нэр өгч болох юм уу? А, болох юм биш. Дик. Бэнд. За, эхний мориндоо Дек Бэнд гэдэг нэр өглөө те. Хүндэт сайхан Декийг ингээ дурсаад намайг 100 доллар алдуулсан. Тэгээд унтах хэрэгтэй гэж нь sleep. За, Дек Бэнд ингээ амарцаа. Одоо хэдүүл явж Декийг уралдуулъя. Одоо Дек заяа. Уралдаж чадахгүй хожигдох юм бол хэдүүлээ шууд Декийг шууд цавуу болгоно заяа. Шууд цавуу. Дек Бэнд хаана орж ирээгүй шүү дээ. Би чи би яаж уралдуулах юм бол энд тавих юм. Оо, өлсөөд ийн гинэ мэ. Оо, ямар арчилгаа өндөртэй юм бэ? Юм ядраад ийн өлсөөд ийн л. Аа, 25 доллараар ганцхан энэ дээр уралдуулах юм биш үү? Аа, 25 доллараар ингээ оруулчихж байгаа юм. За, одоо ингээ дек бэнд ороод ирсэн. Тийм бэ, дек ороод ирсэн шүү. Дек хожих юм бол би тэгээ яхан 500 доллар хожих юм уу? Па! Аймар уралдаанд орсон. За. Яг хэвтээгээрээ миний хөө яг цавуу болох гээд ш. Яг цавуу болох гээд тий. Май тавьхгүй. Оо! Яваарай миний хөө чадчих. Тэгээ яваарай миний хөө, би чамд алим өгсөн, чамайг унтуулсан те. Ээ, яага хойшлоод байгаа бэ? Э, тэг чи хойд хөл тэнэг юм биш үү? Урагшаа нэг алхаснаа хойшоо нэг алхаа. Цавуу болсон, болсон. Тэг шууд цавуу хий. Гутлын цавуу болох. Тавилга мавилга нааж болохгүй те. Гутлын цавуу болох хэвээр. Насаараа хөлөндөө ор явах. Толгоондоо масктай хэцүү харагдчихна. Толгоонд энд том байна гэж. За. Амьсгаа явж цавуу болгоно. Чи яасан их те 100 доллар алдууллаа. Араас нь хэдийг 25 доллар алдуулсан маа. Эсвэл энэ дээр тавих юм уу? Тэгээд яаж зарах юм? Унтчихдаг ш. Энэ дээр тавих юм уу? А, тийм. <laughs> Ингээ цавуу болсон. Хэдэн доллартай болох нь вэ? 27 доллар гинэ. Оо, болж шít. 25 доллар алдаад 27 доллар болоод дек гэж хий ингээ нэрээ док болгоцсон байдаг ш. <laughs> За яа. Дахиад бугуул аваад дахиад морь олж авъя. Аймар морь олж авъя. За, энэ урт хөлтэй энэ жижигхэн аймар шах юм шүү. Тийм бугуйцтай жижигхэн толгойтой урт хөлтэй. Оо, энэ чинь шинэ унага төрсөн. Оо, унага төрсөн. Шинэ унагыг бариад аа. Дөнгөж сая төрсөн. Энэ хоёр харснаа хоорондоо хээлтэл хүүхд гаргачихсан шин. Шинэ мориндоо нэр өгөөлт. Аа, Зинкүү гэстэй. Зинкүү. Зинкүү болохоор одоохондоо хүүхэд байгаа юм шиг бэ тий, энэ ард талд нь гарч байгаа тэмдэг нь тэгээд нойрмог байна гэж надаа 32 доллар байна заа юу. 32 доллартай юм чинь ганц мөрийтэй тоглолцсон дээр үст. Аа, за одоо энэ ч ингээд од нь гараад ирдэг болчлоо. Түрүү нөгөө бүгдөөрөө 5-аас 1 5-аас 1 гэсэн байсан чинь одоо 12-оос 1 12 уралдахад нэг удаа хожин, 6 уралдахад нэг хожин, энэ 3 уралдахад нэг хожин нэ энэ наана байт хорс гэ улаан нүд мүдтэй өөж. Нүд нь улаанаар эргэлзсэн. Энэ угаасаа алны үсттэй 10-аас 10-аас 7-аар царай байгаа үсттэй. 2 бат харин 2 бат юм шиг. 3-аас 1 галзуу улаан нүд мүдтэй энэ бүр хаашаа. За. Маа. Ой. Вүү хүүе ална гээгүй юм уу? Хүүе. За, энэ ч унаад гэсэн энэ унаач. Гой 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 одоо нэг хоошоо савчвал тэгээ яг манай хожих нь бат боллоо. Манай хоёр бол угаасаа аймар муу морь байсан бай тээ. Аз болж нөгөөдүүл нь хоошоо дагцаар ээ унаач. Унчаач хойшоогоо. Ээ. Нээ. Галзуу улаан нүд мүдтэй гээгүй мүү? За тэгээ те юу байна найзаа, чамд мөнгө хэрэгтэй юм шиг байна. Тэгээ энэ баасыг цэвэрлчих юм бол би чамд 50 доллар өгье гинэ, баярлаа. Тэгээ надад бол мөнгө бол хэрэгтэй байгаа шүү. Аа, мөнгөтэй болсон. Мөнгөтэй болсон шууд дахиад уралдаа шаачих үстэй. Маа. Хоёр уралдаа нэг ялдаг морь гээгүй мүү? Хоёр уралдаа нэг ялна гэснээ зүгээр саваа уначихдаг ш. Зайл хөө. Энэ нөгөө rigged гэдэг штэ тэ, энэ уралдааныг ингээд худлаагаасаа зохицуулцсан. Сая яг би тийм уралдаанд орчих шиг боллоо тэ. За унтъя. Унтас хэрэг хэдүүлээ Зинкүг уралдуулъя. Маа. Манай Зинкү ингээд том болсон. Одоо хэдүүлээ жигг Зинкүгийн шанцыг шалгах л та. Тийм биз. Хожих юм бол 500 доллар гэдэг байгаа. Тэгэж тэ. Бүтэхгүй, бүтэхгүй. Доороо нэг үсэрсэн хойшоогоо саваа уучдаг шаасгүй. За Зинкүг одоо хэдүүлээ яах вэ? Мэдээж цавуу болгоно шүү дээ. Өөр яах вэ тий? Уралдаж чадахгүй морь байснаас зүгээр сайхан цавуу болоод түмэн олондоо бас хэрэгтэй байвал дээр байлгүй дээ чи. Хэд ч хэрэггүй тий. Давхиж чаддаггүй морь болвол тэгээд цавуу байсан л дээр шүү дээ. За 28 доллартай ямар ч байсан зардлаа буцаагаад бол олчиж байгаа. Цавуу болгоод. Тэгснээ ийм морь алга болцсон байгаа гинэ. Залуу гладиатор. Оо, олох юм бол 500 доллар гэж шүү дээ. Нэг бугуул аваад нөгөө хар морио олж авъя. Тэгээд саяны тэр хүн аймар гоё санаа хэлсэнтэй хэн ч биш. Аймар гоё санаа хэлсэн. Тэр хар морийг барьж аваад уралдуулаад тэгээд дараа буцааж өг гэсэн. Тэр хэдүүл хар морийг барьж авъя. Мөн үү? Энэ мөн бай те? За бариад авсан. Таных мөн баха. Нөгөө байшин хаана вэ? Очоо нэг хараадах юм. А гүү энэ чинь бүр хүрэн бор юм биш үү? Нөгөөх нь арай цайвар бор юм. Аа хайран мөнгө. За одоо бадсандаа яах вэ? Энэ морио КГ гэж нэрлээ уралдуулна шүү дээ. Одоо өөр яах вэ? Тийм биз дээ. <laughs> Мориндоо нэрийг өгчээ. КГ гэж нэрлээд. КГ. Оо! Гайгүй. Гайтай мүү? Гайгүй, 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 гайгүй. Бас хөөрхөн цогж штэ. Давкатай, давкатай. Битгий хоошоо яваад саяных шиг ганц үсэрч. Ээ, энэ түрүүллээ. Энэ хоошоо уначихгүй байх та. Ээ, энэ КГ-гийн хөл нь жоохон тэнэг хөлтэй юм байна тий. Хөл нь нугардаггүй юм байна. Жоохон урагшилж байгаа урагшаага жигээ хойшлоо. Вэ КГ амжилт тийм КГ бүтэхгүй. За сүүрэл мэдээж яах вэ? КГ-г явж цавуу хий. <laughs> Нөгөө хар морио олж байгаа. Цайвар борч хийж те хар морио байгаад байгаа штэ. Тэрийг олоод авчи. Тэгээд 500 доллартай бол. Энэ мөн үү? Бат үстэй. Би Батбаатар үстэй авсан шүү. Биш вэ. Энэ цэнхэр нүдтэй байна. Нөгөөх нь болохоор бор нүдтэй бай. Хаа бас буруу морь авцаа. Ямар адилхан моринууд ямар их байдгийн бэ? Зүгээр нүдний өнгө нь өөр ч байгаа шиг. Би одоо энэ жижигхэн явж байгаа морины нүдийг ер нь яаж харах вэ? За уралдуулъя. Одоо яах вэ? Морьтой болцсон юм чинь. Хөөе! Бэж хөө! Бэж түшка тавих гээд шүү. Аа унлаа унцаа. Итгэл найдвараа бас жоохон төрсөө төрсөн. Сая бол итгэл найдвар бол үнэхээр төрсөн шиг. Би бүр үнэхээр тавих гэж чинь гэж бодсон. Сая нүдэн дээр те ингээд 500 доллараа аваад баяжж байгаа мэдрэмж бол надад төрсөн. Худлаа байж эдрээс аль нь вэ? За энэ нөхөр бол 2-оос 1 гэж юм за. Хоёр уралдах юм бол нэг хождог. А бүр хоёр удаа аваргын цом авчихсан юм байна энэ 3 номер. За энэ удаа бол та нарт итгэж байхаар энд итгэсэн шууд. Аа! Аа! Аварга морь чинь ингэж л тавих юм биш. Тэгээ тэнэгтээ унах гээд байгаарэ. Хэ? Ха? Ха? Яах вэ? Хэзээ ч хожихгүй нэ. Эхний хоёр удаагаас хойш би хожсон юм. Хамгийн ихэнд би нэг хоёр удаа хожсон те. Бабуш гэдэг нөхөр хожлоо дөө. За хожихгүй мэн өө. Би эвлэрсээ л. Энэ бабуш одоо гэнэт бүдэрч оо унаач. Гэнэт хойшоо саваа уначихдаггүй юм бол нэрээ үнэхээр очихгүй юм би. Гурав дээр за гач л очиж гуйж. Ерөөс яг ганцхан л очиж. Би тэгвэл ингээд аймар морь худалдаж аваал те. Моринуудаа хооронд нь хээлдүүлээл энэ гурав хожихгүй юм байна уу? Хожих юм уу? Хожихгүй юм байна уу? Энэ хожихгүй юм байна. Угаасаа бүр яагаад ч хожихгүй, энэ ямар аймар тэнэг хэлбэртэй, ернээс ямар аймар давхидаг морь вэ те. Толгой нь яг юун дээр чээжнийхээ голд байгаа юм байна. За дөрөв бүдрээ уначихлаа. Гурав гайгүй хурдалж чинь. Гэхдээ нэг бол жигдэхүү урагшилсаар л байна. Энэ нэг бол гоё морь биш. Бүх баланс нь бүрт. Яг уу баларлаа шүү. Энэ бүр ямар ч гарц гаргалгаагүй боллоо шүү. За хоёр. Хоёр дээр. Хоёр нь хойшоо явааш. Эхэлсэн. Учир зүйгүй шууд хойшоогоо явж эхэлж ийн үстэй. Бүгдөө сайхан жигдэх юм байна. Манай хоёр номер бол те сая хэсэгхэн хугацаанд хурд хийсэн. Жоох үсэрч мүсрээ цогж үзэж гин. Аа дөрөв хурд хийцээ. Бүтэхгүй. Та нар ингээ гоё нөгөө яадаг шүү дээ. Хүүд болоод тэр чи морь үзэхээр нэг юм огшдсон шүү дээ тий. Нэг гоё морь унаж давхимаар санагдаал. Адуу мэнзүсээрээ гэдэг дуулмаар санагдаал тий. Тэгж гин үү. За нөгөө хар морио олж авъя. Үхсэн байдаг ш. Энэ морь нь бас байгальтай ингээ үхэх юм биш үү. Тэгвэл нөгөө хар морь бас үхсэн үү? Нөгөө цагаан чийжтэй хар морь. Тэр энэ араа энэ үхээд үхсэн. Тэр хар морь бараг үхсэн юм байна дөө. Би бол одоо л итгэлтэй болчихлоо. Тэр хүний хар морийг хэдүүлээ хэзээ ч олохгүй заяа. Угаас үхсэн. Зүгээр энэ морийг барьж аваад уралдуулчихаад. Аймар уралдуулъя. Газ баасаа цэвэрлээ 50 доллартай болоод уралдаад мориндоо нэрийг өгөөг. За өнгөрсөн. Энд бол нэг хөхөө гэдэг нэр өгчдөөс. Хөхөө 7 гэдэг нэртэй морь шүү. За хөхөө 7 бол угаасаа цавуу болох нь бол батаар боллоо. Байж моринуудаа цавуу болгохоо больчихъё заяа. Хэдүүлээ одоо цавуу хийхээ больё. Одоо би 25 доллартай байгаа. Ганц битэлчий заяа. Ромулус байна. Энэ Ромулус угаасаа аймар сайн тавих гээд байгаа шүү дээ. Ромулус дээр тавьчихъя заяа. Тэгээд мөнгө хожингуутлаа дахиад байгалаас 1 2 морь аваад авсан моринуудаа хооронд нь хээлтүүлээд тэгэхээр нэг арай аятайхан морь гарч ирэх байлгүй дээ. Тэнгүүтлээ тэр аятайхан морио дахиад нэг аятайхан морьтой хээлтүүлээд тэ. Тэгээ бүр аятайхан морь гаргаж ирээд одоо энэ ч яг нэг адуу гуйдаг, адуу үржүүлдэг хүн шиг хэдүүлээ сэтгэж эхэллээ тэ. Сая бол би яг нэг малын хулгайч шиг л байлаа штэ. Мал аваад уралдуулаад гүйцэхгүй болохоор нь цавуу хийгээл тэ. Нэг нөгөө бойн дээр аваачиж мах болгож зараад байгаа яг малын хулгайч шиг байсан. Одоо хэдүүлээ яг уяач шиг сэтгэж үзье. Одоо Ромулус хожих хэрэгтэй байна. Тэгэх юм бол яг уяач болох гээд байна. Хожих юм шиг биш. Хожих гээд байна. Яаж яахгүй хожих гээд ш. Хай! Давхиарай. За давхиц давхиц давхиц. Баярлалаа Ромулус, баярлалаа. Цаад газрын зураг руу гараад буулаа аваад ихснээ морь авъя заяа. За энийг авчи. Энэ нөхөр гайгүй харагдчих заяа. Энэ нөхрийг одоо хөхөө долоодтой хээлдүүлээд одоо өнөөдрөөс ингээд уяач болсон. Одоо та хоёр хээлдэцгээе. Морь их ядраад байна гинэ. Аа маягтай би. За хээлдэцгээе. За морьтой болсон шинэ морь. Шинэ морь энэ дээр ингээд давхиулж үзэж болох уу? Оо ядраад байна гинэ. Чаавасаа. За хөхөө долоо BG хоёр юу ч гэсэн бэжи заяа. Шинэ унага төрсөн. Унаганд нь хэн гэж нэр өгөх үү? За арк ингээд шинэ унага болсон те ингээ хорвоо тавтай морь. Энэ нөхөр гайгүй юм болоо. Энэ болохоор яг жигдхэн яагаад айгуу сайн яваад исэн штэ. Яг хав дөрвөлжин болохоор. Энэ дөрөв болвол би их гайгүй давхина гэж бодоод байна. Дөрөв дээр гэхдээ нэг сул тал байна заяа. Юу гэхээр сүүл нь жижигхэн байгаа биз. Энэ чинь сүүл нь жижигхэн байхаар толгой нь хүндтэй урагшаага уначихаад байгаа штэ. За сүүлийн мөнгөөрөө. За. Хөтгсөн миний яг ярьснаар боллоо тий. Сүүл нь жижигхэн байгаас толгой нь хүндээд унана гэсэн чинь толгой нь хүндтэй унаад өгдөг ш. Яг л өөрийнхөө дэвшүүлсэн онолоор миний онол бол батлагдлаа штэ тий. <laughs> За өглөө болсон. Хэдүүлээ аркийг уралдуулж үзье те. Манай шинэ унага. Шинэ унагыг уралдуулах гэсэн чинь өлсөөд байна гэнэ. Гяс давхиж нэг хоол олоодох. Хоол олоод хэдүүлээ одоо аркийг харцгаая заа. Тэр гайгүй давхина. Манай арк чинь гол нь аймар өндөр хөлтэй юм бэ. Вээ. За аркийг харъя. Миний хүү давхиарай. Нөгөө диви гоцон гэдэг нь шүү дээ. Яста тийм морь байна те. За цавуу. А бэчи. Цавуу болохгүй бэжи заа юу. Хүүхдүүдэд нүдээ аньж байгаарай л. Бэгийг арктэй хэлтвж болох уу? Болно ш. Яа, заваарсан юм хийж байна. За, цус ойртолтыг бол би өстө дараагийн түвшинд гаргаж чадлаа. Баярлаа тий. Би ча нөгөө адуу анх удаага л үржүүлж үзэж байгаа юм шүү дээ тий. Чинь бүх юм судалгааны түвшинд явагдаж байна. Бүгдээрээ тайван байгаарай, тайван байгаарай. Porridge дандаа ялаад байгаа гэсэн тий. За, porridge дээр өгчээ. Hey! Намайг бит тавихаар хөдөлгөөн болчихдог юм уу? Гэж дандаа ялаад байгаа морь гэж. За, тавих гэж байна, тавих гэж, тавих гэж юм байна. Яа. Яг би тэв хөдөлгөөн нэр өстө нөгөө rigged тоглоом гэдэг нь мэдээж болох гэж байсан чинь. Тавьчлаа, тавьчих. Авсаа, авсаа 10 долларт. Энчэнээс харахад гайгүй давхиж магадгүй морь бол 3 4 2-ын л нэг юм байна. Энэ нэг дээр байгаа морь бол угаасаа савж унан заяо. Хоёр бол бас савж унана. 3 4 4 юм шиг байна. Perception нэгэ 4 дээр өгчээ. Хожих уу? Хожиж магадгүй болоо явагдсан шүү. Айгүй гайгүй. Ер нь эхлэл бол их гайгүй давхих гэж байна. Энэ яагаад савж унахгүй байна? Би энийг савж унана гэж уулын таамаг дэвшүүлсэн. Байхгүй тэгсэн чинь бай тойрс хурд нэмээд эхэлсэн бас. За энэ худрах тийшээ хандаа явчлаа шүү. Энэ угаасаа хожихгүй юм байна дөө. Энэ бай тойрс ер нь хэзээ юм сайн давхдаг болсон гівгэн. Эй чаавасаа, эй чаавас. За мөнгөгүй болцаа. За хамаагүй шүү дээ тий. Хүний амьдралд бол нэг удаа алдах малдах болвол байх шүү дээ. 50 доллартай болсон хамгийн гол нь 50 доллартай болохоор яах вэ? Бугуулаа аваад морь авъя. Тэр орон гэрт гинэ малын хашаанд нэг юм айгүй эвгүй хэдэн морь үүссэн. Тэднийгээ цус сэлбэе. Аймар цус сэлбэе. Ваа, энэ бараг пүүттэй морь шүү дээ. Энэ аймар баахан биш үү? Нөгөө нэг юм аймар том юм томтцсон Jordan нэг өмссөн нэг тийм хүмүүс байдаг да тий. Яг тэд нар шиг гусч шээ. Мангар том туурайтай. Чи давхи та. Энийг давхиулах гэхээр өсөөд яваа юм байна тий. Хэдэ алим олоодох юм. Алим олоо саяны нөхөрт өгч үзээд, давхиулж үзээд. За одоо давхи. Үе. Манай Азийн од ингээ гараад ирж байгаа юм биш үү? Аа, дараагийнх нь Мияко. Хөө Мияко миний охин. Чи ингээ миний Азийн од болчихж байгаа юм биш үү? Аа? Сая бол аймар давхиж шүү. Гяс баасыг цэвэрлээдхээ. Тэгээд Мияког маа. За. За. Чи шүү юу матар вэ? Эд матар вэ шүү дээ. <laughs> Матар тэгснээ энэ энэ хүзүүн мултарсан нэг нөхөр байна. Энэ нөхөр бол угаасаа саваал унах байх. За, Мияко миний охин чадна. I can fly. I believe I can touch the sky. Every night and day. Spread my wings and I fly away. Яага үсэрчтэй их магтахаар ингэж байгаа ш. Магтсан үргэн нөгөө хуриман дээрээ унгана гэж магтан чи догтлоод үсэрчиж байгаа хойшоогоо дагцаараа савж унаа. Мяко. Цавуу цавуу ястаа цавуу. Энэ матар гэхдээ аймар юм бэ те. Матартай болмоор санагдчих ш. Тэнгэрийг давхиулж үзье заяа. Манай тэнгэрчин болвол нөгөө шинэ морь штэ цус ойртолтой. <laughs> Тэгээд тэнгэрийг давхиулж үзээ. Тэнгэр гайгүй давхиж явах юм бол тэнгэрийг Мякотой хээлтүүлээд заяа юу. Тэгэхээр тэр хоёрын дундаас бас нэг аятайхан морь төрнө дөө. Тэгэл тэрийг уралдуулна л гэж үзье. Сая бол Мяко бол аймар давхижсэн аахгүй. Тэгэхээр давхижсан. Гол нь л хэтэрхий догтлоод дагзаараа саваа уначихлаа штэ. За одоо тэнгэр том болсон. За тэнгэрийг давхиулж үзье. <laughs> За ойлгомжтой. Тэнгэрийг бол зүгээр л цавуу болгоё тэхүү. Аркийг бас зүгээр л цавуу болгоё тэхүү. Ийм урт хөлтэй морь бол манайд үнэхээр хэрэг алга. Хөхөө долоог. За хөхөө долоо бас цавуу болох юм бэ зэ. Хөхөө долоо ч туурайгүй юм биш үү? Тэгээ туурайгүй болохоор давхиж чадахгүй байгаад байгаа юм байна. За Б-гийг харъя. За Мияко Б-гийн хоёрыг хээлтүүлээд. Тэгээд энэ хоёрын дундаас хэн төрөх вэ? Додко төрж байгаа юм байна. За Додко төрсөн. Тэгэнгүүтлээ Мияког авч яваад дахиад уралдуулъя заяа. Дахиад тэмцээндээ оролцуулъя. Гэхдээ тэрнээс өмнө энэ хэдийг яагаад цавуу болгоох юм. Өглөө болсон. Мияког аваад өнөөдөр Мияког уралдуулна. Тэгээд Додкоос том болчихж байгаа юм биш үү? За Додког давхиулаа харчих ганц. Энэ бас ээж шиг үсэрдэг юм байна те. Ана Мияко ч бас ингээд догтлоод үсрээд ирсэн шүү дээ. Додкоос ер нь жоохон төстэй юм биш шүү дээ. Гэхдээ хурдны хувьд бол хурдан юм байна. Мияко Додко хоёрыг хоёуланг нь аваа явчих. Энэ хоёрыг хоёуланг нь уралдуулъя. Энэ хоёр бол ялах магадлалтай харагдаад байна шүү. Ер нь зүгээр нөгөө юм хаяа те сэтгэл нь их хөдлөхөөрөө л дагзаараас авч унаад байгаа болохоос биш. Хурдны хувьд бол хурдан юм бэ. Нэг алим болчих хэрэгтэй. За, хамгийн эхлээд Дотког. Доткоо минийхөө тамирчны ялалт хямдхан олдоогүй. Надад 500 доллар олоод ирээч. Гуйж байна. Зүйтэй савж л болохгүй шүү. Гой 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 бити бити да. Тэгээ дагзаараа савж унах юм аа. Нөгөө хэд нь бүгдөөрөө ингээд давхиж чаддаггүй байхад Дотко ингээ зүгээр тайван гэлдэрж байхад л хөжчих байсан байхгүй юу? Тэгэхээр чи сандраа дагзаараа саваа уначих юм. Арайч тэ нэр. За, Мяко. Одоо Мяко. Оо, гайгүй шүү. Гайгүй. Айгүй дажгүй. Үу, ямар гоё давхит юм бэ? Пи. Одоо мэдсэрээ сайхан байна да. Одоо чинь би жаргаж явна хөө. Ямар гоё юм бэ? За, let's go Мяко, иста Мяко. Одоо хэдүүлээ яах вэ? Мяко гэсэн үхтэл нь хэлдүүл шүү дээ. Өөр яах вэ, тийм биз дээ. Дотког цавуу болгон заяа. Мяко бас ингээ хойшоогоо савж унаад байгаа шүү дээ. Жоохон догдлохоороо. Тэгэхээр Мякогийн толгойг жоохон томруулах хэрэгтэй юм заяа. Жоохон бүдүүн толгойтой Мяко хэрэгтэй. Одоо жишээ нь энэ араа. Аймар бүдүүн толгойтой морь гараад ирдэг шээс өө. Саний морийг бариад авъя. Аймар бүдүүн толгойтой морьтой Мяког хийлдүүлээд тэ. Тэгээд айгүй гоё баланс гараад ирнэ штэ. Бэги одоо хөгшөрчж байгаа юм байна. Уучлаарай Бэги, чи дэндүү хөгшин морь болчихлоо. За, бас. За, одоо Мяко саяны шинэ морь хоёр үлдчихэж байгаа шүү дээ. Саяны шинэ морь чинь тэцүү болох юм байна. Хоол олох хэрэгтэй байгаа гэдэг. Би өстой энэ хэдэн ширхэг алим ургадаггүй байсан бол энэ хэдэн морь маань өстой өлсөж үхэх юм байлүү нэр. Хэдэн алим олдож байгаа тулдаа л гайгүй амьдарч ш. Юу төрж алд юм бол доо. Гайгүй юм төрөх байхаа. Гол нь заа юу? Том толгойтой энэ том туурайг л авах хэрэгтэй юм. Ваа. Аймар жижигхэн туурайтай аймар жижигхэн толгойтой морь төрөөш. Яг эсрэгээр нь гусдаг ш. Арайчтэй. Нээрээ би чинь том толгой том туурай л хүсээдсэн шүү дээ. Байхгүй. Оо, энэ бас том туурайтай морь шүү дээ. Хоёр том туурайтай мориноос том туурайтай л морь төрөх байлгүй дээ, тэ. Мяко хөгшөрхөөс өмнө хэд уралдуулъя. Бас тийм те. Мяко одоо хөгшрөөд бараг үхэх гэж чинь заяо. Тэгэхээр Мяког үхэхээс өмнө яг ганцхан удаа хээлтүүлээд ганц удаа уралдуулаад зүг биз дээ. Угаасаа үр төлийг авч үлдсэн дээр штэ хэдүүлээ. Тэгэхгүй бол хэдүүлээ чи яагаад байгаа штэ. Тэгэхгүй бол хэдүүлээ чи Мякогоо бүр тэр чигтээ алдах гээд штэ. Энэ Тэцү бол хударцсан. Тэцү Мяко хоёрын хүүхэд бол хударцсан тий. Аймар жижигхэн туурай муурайтай айгүй сонин морь төрцөн. Одоо тэгснээ Мяко Заяа хоёрыг те үүлэн борооны ажил хийлгэн штэ. Энэ хоёроос хүүхэд гаргаж аваад тэгэхгүй бол манай Мяко үхэх гээд байгаа. Оо, за энэ ёстой зүгээр морь төрсөн шүү. Том туурайтай, том сүвэлтэй, гайгүй том толгойтой. Гэхдээ толгой нь жоохон жижигхэн л байна л да. Гэхдээ боломжийн заяа. Боломжийн жижигхэн. Энэ их гайгүй төрсөн шүү. Гүйж гүйжсэн те хаа ингэнгүүтээ толгойгоороо шал мөргөш. За, Тэцү бол цавуу ойлгомжтой. Аа, Мяко одоо үхэхэд яг ингээ ганцхан хоног дутуу байгаа байхгүй юу? Унтаас ирэхэд Мяко үхээгүй амьд байх юм бол Мяког уралдуулаад мэдээж ялна штэ. Ялсныхан дараа шууд Мяког цавуу болгоод одоо бол бид нарт найдвар бол үүлэн бор л байна. Үүлэн бор ер нь их гайгүй давхиж магадгүй байгаа шүү. Одоо бол тамирчны ялалт үүлэн бор дээр унсан. Манай Мяко бол тамирчны ялалтаас хасагдсан те. Мэдээж нас уул нь бол нас нь болоогүй бол манай Мяко бол үнэхээр гоё давхидаг морь. За, үүлэн бор. Үүлэн бор дахиад надад нэг аваргын цом аваад ирээч. Харалта. Урт сайхан зоотой те. Хуучин сайхан ташаатай, хөлтөн жороотой, хүзүүндээ молцохтой, чоног хоёр жигтэй, цолмог хоёр нүдтэй. Маа, давхиарай минийхөө. Олимп бэлтгэл найдвар чам дээр л явж байгаа шүү. Бэ бас янзын давхиж гэж байна. Ээжгээ давхиж гэж штэ. Ээж нь хэн билээ? Мяко. Аа, тэгээ Мяко шиг ингээд бас хөөрхөөрөө саваа унцдаг юм биш үү? Оо, энэ ээжийн цус хаа олдох вэ нээрээ. Яг ээж шиг магтуулж байгаа л дагзаараа саваа. Бүтэхгүй. Энэ бас их зүгээр морь байна те. За, саяны эрэгтэй морийг гусчлаа заяо. Аймар саяны морь бол үнэхээр аймар. Энэ надад яг аваргын цомыг авчрах гээд 19 замаа. Уул нь аймар юм юу юм? Жигд юм. Ерөөсөө ингээд урагшаа урагшаа савхгүй ингээд гоё таарад байгаа байхгүй. 19 жоох болорчлаа. 19-ийг хийлтүүлье заяо. 19 ер нь хээл авал байж болохоор санагдчихлаа. 19-ийг гол нь хэнтэй вэ? Үүлэн бортой юу? Заяатай юу? Яко бол маргааш өглөө одоо нас барчихна. О, Мяко үхээгүй. Мяког авч уралдуулчих юм. <laughs> Нас барахаас өмнө хамгийн сүүлийн уралдаан тий. Чинь бас өмнө тэмцээн хунарт ялж исэн сайхан морь байна даа тий. А Мяко. Хоёр дахь удаа. Нас барахаас өмнө сүүлийн удаа. Бити. Миний охин тэгээд нэг хөөрхөр хойшоос авчих гээд тэгтээ Мяко үнэхээр гоё тавих юм аа. Үнэхээр гоё юм аа нэр. Аа, баярлалаа Мяко. Хэдүүлээ ингээ бүгдээрээ Мякодоо баярлалаа гэж хэлье те. Үнэхээр гайхамшигтай. Ингээ хоёр дахь цомыг маань авчирч өглөө. Мякогоо цавуу болохгүй. Тэ надад 1000 доллар олж өгсөн чинь би Мякогоо оршуулнаа. Ингээ гоё тайван үр хүүхэдтэйгээ хамт манай Мякогийн хүүхэд чинь үүлэн бор байгаа, заяа байгаа тий. Энэчнээс ер нь болвол заяа надаа аварга авчирч ирж магадгүй хоёр морь одоо хэн байгаа штэ, DP заяа хоёр байгаа штэ. DP-г нэг давхиулж хараатах юм. Оо. DP яг ээжтэйгээ адилхан заяа дагзаараас авч өгөх дуртай юм байна. Гэхдээ хамгийн гол нь DP юм бүдүүн сүүлтэй болохоор ээжгээ догдлоод ингээ савсан ч гэсэн сүүлэн дээрээ тогтчихдог юм байна. Аа, DP-г авч явъя. Энэ DP те ээжийнхаа шийрийг хатаах нь үгүй хэдүүлээ харцгаая. Манай Мяко бол маш гайхамшигтай уралдаж чадсан шсэн. Хоёр ч түрүүлсэн. Одоо DP-г харъя гурав дахь босгоно. Аа, тэр ээжгээ яг савж гин. Мэдээж савлгүй явахад цус нь хаа олдох уу? Гэхдээ гайгүй. Энэ Силантро оо савц гой. Одоо DP жоохон тайван тавих гэж хожлоо. Yes, энэ адуу үржүүлнэ гэдэг чинь ер нь их буянтай сайхан ажил биш үү өө. Би саяхан малын хулгайч байлаа. Малын хулгайч байхдаа би маш их мөнгө алдсан. Тэгээ мөрөөдөө тоглоод л алдаад идэг байсан. Тэгсэн чинь яасан? Мөрөөдөө тоглохоо болиод аятайхан мал гэнэ адуу өсгөдөг болсноос хойш те их сайхан хурд төрүүллээ штэ. Заяа бас ээжтэйгээ адилхан ингээ савдах юм байна. Тэгтээ гайгүй. Бас боломжийн юм байна те. Заяаг аваа явчих. Заяа бас те ээжийнхээ шийрийг хатаагаад надад аваргын цом авч өгөх нь үгүй харцгаая. Заяа бол ер нь магадлал айгүй өндөр болоо явцсан шүү. Заяаг олсон биз дээ. Заяаг олсон юм уу? Мяког хүүхэд биш юм уу? <gasps> Сүүлэн дээр тэглээ гарц. Ямар тэнэг юм бэ? Ингээ гарцсан ш. За заяаг цавуу болгоё. Заяагийн ирээдүй бол ингээ шийдэгдсэн шууд цавуу. Энэ хүлгүүн морь биш. Энэ хүлгүүн морь яаж яваад байгаа? Давхиач. Бэжи та. За окей. Алиа үзүүлээд өг. Чамайг бүгдээр итгэж байгаа. Чи бэ мэдээч те. Өө эднэр араа уул нь бүгдөөрөө яачлаа шүү дээ. Бүгдөөрөө явахаа больчихсон. Оги би нэг шааж ирвэ. Явчлаа шүү. Явцсан. Яаж? А гүйн ялаагүй ёо. Ялчлаа гэж бодоод бүр аймар баярлах гээд. Сая гэхдээ Вин гээд яг тэр голын зураасаар нөгөө гараад ирсэн байсан шүү дээ. Тэгэхээр нь би ялчлаа гэж бодцоо. За байж. Огийг болио. Оги шууд цавуу. Тийм биз дээ. Та нар санаж гин үү? Түрүү нэг матар шиг морь байсан да. Тэ аймар намхан тэгсэн ингээ хөл нь ингээ эргэлддэг матар. Энэ хүлгүү морийг хөлтөө морьтой хээлдүүлээд дундаас нь тэр матар шиг морь гаргана гэж байх уу? Тэр матар шиг морь бүр аймар давхиж байсан шүү дээ. За Олимпийн найдварыг Олимпийн бус найдвартай хээлдүүлээд айгуу дэжгүн морь гарчиж байгаа юм биш үү? Том туурайтай заяо. Богинохон хөлтэй. Тэгээд толгой сүүл нь яг тэнцүүхэн. Энэ ер нь их аятайхан морь болцоо. Асрамжийн газар байдаг гэсэн тий. Мяког асрамжинд өгье. Манай Мяко бол гавьяа ихтэй, дэндүү гавьяа ихтэй. Мяког бол би цавуу болгож болж чадахгүй. Яалчгүй хайрлаад байгаа. Асрамж нь хаана? 2 hours later. Дээр байгаа л дээ. Бидгээ олохгүй шүү дээ. За, Мияко буцаагаад тавьчих. Энэ хэд бүгдээрээ ядарсан байгаа. Энэ нөгөө шинэ морь төрчихсөн байгаа шүү дээ. Тэгээ энэ шинэ морь бол олимпийн амжилт байж магадгүй гэж бодоод байгаа. Оги үхэх болцсон биш шүү дээ. <laughs> Энэ Оги ямар гунигтай амьдрал вэ те. Тэмцээнд нэг оролцсон, тэгэл хүүхэдтэй болоод тэгэл үхэх болцсон байна. За, Оги цав болсон. 19 цав болсон. Булаагч гүний унах. За, манай шинэ олимпийн найдвар иржээ. Энэ бол угаасаа аймар уралдах хэвээр. Бас муучгүй Миякогийн үргэлжлэл байна. Үү, тэр Apps гэ тэр ямар аймар гар вэ? Э таван удсан тэгдгийн да. За, Миякогийн цус гарч ирж шээ, харж байна манай Мияко. Хоёр үл дээрээ босоо гүйчлээ шүү дээ. Дөрвөн үл дээрээ давхичихсан. За, гүүг шаачиг. Ямар аймар юм бэ? Гайхалтай, гайхалтай тий, улаагч гүний унага хайр өрмээр араас нь DP. Яг унах гэж арай ястай дүхлээ сая бол. За. Хой, DP яагаад тэнэгтээд байна? Жоохон хөгшрөөд байна үгүй юу? А за, үгүй мэнэ, хөгшрөөгүй мэн тий. Жоохон хүчээ нөөж исэн бэ. Давхисаа. Ер нь бол түрүүлэхээр болсон. Ээ савчих юм ба. Ээ DP. Ээ DP ер нь баг болж байгаа юм шиг байна тий. <laughs> Энэ авиас морь олъё. Гайгүй харж байгаад авгүй бэж болохоор. Ваа, энэ араа аймар том, бүр Мякогоос том туурайтай морь байна хөөе. <laughs> Энийг улаагч гүний унагатай а бугатай бас бийж болох юм биш. Буга энэ хоёрын дундаас айгүй сайхан туурайтай хүүхэд төрнө үсттэй. За, дахиулаа харъя. Жоохон маанаг дуу юм шиг болохоос уул нь гайгүй юм шиг үү дээ. <laughs> За, байж. Буга энэ хоёроос машин аваад машинтай хийлдэг болд юм уу? Бэ? Бэж та нөгөө машин зардаг дэлгүүр хаана энэ вэ? Машин хийдий 799 доллар гинэ. Hyundai гинэ. А машинтай болцсон. Одоо. За, DP-г багуулах, улаагч гүний унахыг багуулах юм аа. Батараш. Хүүе, машинтай бас хэлддэг юм уу? Машин бас настай ч багш. Алаа эс гүлдээ төрс. Тэ. Энэ цагийн эхлэл болох гэж ингээ гүлдээ төрлөө, гайхамшигтай машиныг машинтай хээлдүүлье. Хоёр машинтай болчихвол нээрээ машиныг машинтай хээлдүүлж болно те. 1289 долларын машин байгаад байгаа байхгүй юу? Энд чинь 1000 долларын машин байгаад байгаа. Тэгээ хоёр машиныг хээлдүүлээд байж да, би яах гэж байгаа вэ? Хоёр машин авч хээлдүүлж үзэх гээд байгаа те. Тэгээ Бата гүлдээ болохоор машин морины релиз байгаад байгаа. Бата болохоор морь буганы релиз байгаад байгаа. Бүх юм дуусахаас өмнө би улаагч гүний унаганаас унаг гаргаж авах гээд байгаа. Үгүй бол би одоо уралддаг морьгүй болох гээд байгаа. Эхнээсээ Мякогийн удмын моринууд ингээд тасарч эхлэх гээд байгаа шүү дээ, тий. Гүлдээг дахихгүй шалгая. Гүлдээ бол машин морины релиз. <laughs> Оо, гайгүй ч юм уу? Гайгүй те. Машин морины релиз гэхэд за хамгийн эхлээд машиныг уралдуулъя. За. Май. Яваарай. Хүндээ хаазлаад байгаа эрнээс ерөөсөө явахгүй байгаад тах юм. Хаазалж байгаа сонсогдоод байгаа байхгүй. Вил гэдэг тий явахгүй. За, гайхамшигтай. Явдаггүй машин авцсан байна. Эвдэрхийн машин авчич те. За, гүлдээ манай машин морины релиз. Аа, нөгөө ааваасаа бол дээр юм байна те. Тэр нэг Hyundai гэдэг нэг сонио аавтай тэр нь ерөөсөө явдаггүй юм билээ. Гүлдээ бол хамаагүй дээр байна. Ядаж урагшилж байна. Ядаж урагшлах нь байх бүр хожих гэж байна. Гайхамшигтай. Удирдлагатай морь. А за. DP улаагч гүний унага хоёрыг л одоо хийлгүүл тэ? Өөр арга байхгүй үсттэй. Одоо манайд байж болох угаасаа хамгийн сайн хоёр морь энэ хоёр л байгаа юм чи. Энэ хоёрыг бол хийлдүүлээд тэгээд цус ойртуулахаар бас хэцүү маа. Аа, хоолнуудаа идчих. За. Одоо энэ хоёроос л аятайхан унаг гарна гэж найдъя. Оо, ихрлээ ш. Гайхамшигтай аймар гоё хоёр морь төрсөн. Гой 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 ястай гой. <laughs> Ихэрэлсэн. Тэ нөгөө ихэр морь. Төрнө гэдэг чинь нэг хэдэн жилдээ буян хураана мураана гэсэн үг байдаг үсттэй. Ёстой буянтай сайхан юм болсон. За, Чибуя нэргүй хоёр төрсөн шүү. Хоёр сайхан морьтой болсон. Манай Мякогийн удам хэзээ ч тасрахгүй, ёстой хэзээ ч тасрахгүй. Цус ойртой нөгөө үржилгүй л болчихгүй бол. Энэ нөхөр ч гэсэн Мякогийн удам шүү дээ. Машинтай л дундаас нь эвцэлдсэн болохоос. Эй, дажгүй, дажгүй, дажгүй. Манай гүлдээ нэг юм жоохон мангардуу юм шиг хэрнээс айгүй гайгүй тавих гээд байгаа байхгүй юу? Юм жигд. Ойд хожих нь бол баараггүй бас. Хөл нь нөгөө юу юм те, юм тулгуур сайтай юм те. Тэгээ ингээ хоёр булангаас ингээд байгаа болохоор онцлоо. Янз. Гүлдээ ингээ хоёр удаа аварга авчлаа шүү дээ. Сум орон идэх. Воо! Морь авчираад морио би сумо борилдуулж болох юм биш үү? Аа, энэ нөгөө лаборатори нь энэ байна. Энэ лаборатори болохоор яадаг гэсэн одоо нөгөө мориныхоо генетикийн код байгаа шүү дээ. Тэрний одоо хамгийн сайн гэсэн генетикийн кодыг аваад дараагийн мориндоо нөгөө яаж болдог, удамшуулж болдог гэж тэгж байсан. Тэгээ саяны лабораторийн тогийг нь асаагаадах. Энэ гэрлийн шонгоор явж байгаад ямар ч байсан тог ирүүлээд ирсэн. Туулаа аваад хийлдүүлээч. Бас тийм те? Туулай чинь бас их гайгүй хурдан амьтан биз дээ. Тэгээ туулай морь хоёр дундаас ер нь их гайгүй хурдан л амьтан төрөх байлгүй дээ. Яад юм бол хүн эмчилнэ гэдгээ мартаагүй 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 санаж байгаа. Би бол хүн эмчлэх гээл хичээгээл мөнгө цуглуулаа л. Аа, за энэ нэг юм байгаа биз дээ. Энийг эргүүлэх ёстой гэнэ. Тэгэх юм бол тог ирнэ гэж байна. Тэгээ бодвол энийг эргүүлэхийн тулд дотор нь морь хийнэ гэсэн үг шүү дээ. Морь гайгүй давхич морь би хаанаас олж болох вэ? Хаанаас олно шүү дээ, тэ. Цаг сайхан байхад одоо малын хулгайч байсан юм чи хулгайгаа л хийнэ шүү дээ. Өөр юу хийх вэ? Яг шударга царайлаад өөрийнхөө морио хийнэ гэж байхгүй шүү дээ. Машинаа хийя. Нээрээ машин хийж. Гэтэ гол нь миний машин явахгүй байгаа шүү дээ. Явдаггүй машин шүү дээ. Зүгээр ингээ бэж идэг гангараанд ингээ хүн харахаар те мань машин аваад л гэл. Хоо ямар гоё уны л та гэхээр те явдаггүй маа асдаггүй юм л гэ. Тийм машин байхгүй. Аа за хүрчлээ шүү дээ. Одоо яах ёстой? Аа, тог ирч, тог ирч. За бос бос. Боссон ш. Ёстой, ёстой гоё гоё асаалаа. Айгүй сайхан асаалаа ш. За гэрэл авсан. Энд чи би морь тавих юм байна. Тэгээ ДНХ-г энэ чинээс салгаж авах юм байна. За ойлгочлаа. Морио гол нь би саяных руу хийх юм бол миний морь үхэхгүй болов. Нөгөө ганц сайн тавих гээд байгаа ганц морио авчраа хийчдэг. Нөгөөх маань үхээд өгвөл бас хэцүү те. За нэргүүг харъя. Хоолоо идчих. Нөгөө манай хоёр ихэр байгаа штэ. Чибуя. Хоёр ихрийнхаа хэр тавих гэдгийг харъя. Яа, энэ жоохон цус ойртолт юм явчлаа тий. Толгоогоо даахгүй штэ. Савл хийвэл урагшаага ингээ уначих гээд. За Чибуя яах вэ? Бэж болно заяо. Яг ёндон тааруул хожчих юм. За нэргүү харъя. Нэргүү бол их гайгүй юм байна. Яг тэнцвэр бол олцсон юм байна толгоо сүүл нь. DP ма туулаатай. DP туулаа хоёрыг хилдүүлчихэ. Энэ туулаа жих вэ нүү? Байхгүй юм тий. Гэхдээ их гайгүй морь төрчлөө тий. Бас их бэж болохоор хэлбэртэй морь биш үү? За Чибуя ойлгомжтой цавуу. Оо! Нэргүү ер нь дажгүй шүү. Тэнэгтээд байгаарай. Өвөг эцгийнхаа хийдэг мэхийг хийгээд байгаарай. Мякогийн хийдэг юмыг хийгээд тэгээ зогсцоо. Аа, уул нь аймар сайн аймар сайн явсан шүү дээ. Энэ удмын хараал уу? Ёстой. Энэ удмын хараал байгаа шүү. Мяко ерөнхийдөө ингэ савж унаад ирсэн шүү дээ. Мякогийн хийдэг юмнуудыг энэ нөхдүүд ер нь хийгээд байгаа байхгүй юу? Хай! Яагаад тэнэгтээд байгаа юм бэ чи? Энэ ит чи яачаа вэ? Яа энэ нөгөө амжилтын хараал гэдэг нь үү? Эсвэл нөгөө цус ойртуулсан чинь нүгэл мүгэл болчихвоо. Нөгөө буянаа барна гэдэг нь те. Буянтай сайхан хоёр адуугаа тэгээд өөр адуутай хээлтүүлэхгүй хооронд нь хээлтүүлсэн чинь буянаа бараад харагдчих уу яач уу? Баларсан шүү. Ер нь манай моринууд жоохон эвгүй болоод гисэн. За гүлдийг харчи те. Манай машин морины релиз. Хөөрхөн манай гүлдээл жоохон тэнэг юм шиг хэрнээсээ за тэнэг байсан юм бэ нөө. Магтах гээд гэсэн чинь унаад өглөө. <laughs> Баларсаа. Хождог морьгүй. За баахан цавуул гаргах нь дээ. <laughs> Бабулаг одоо явуулж үздэг. Бабула чи манай нөгөө туулаа морины релиз. Вээ! Задлаад байгаа юм шүү. Э? За, Чибуяг барилдуулаад, Бабулаг уралдуулаад, Туулаг бас уралдуулж үзье гэсэн тий. Туулаг уралдуулж үзье заяа. Сумо барилдуулъя. Манай хүн болвол барилдаж болохоор бие хаатай байгаад байгаа. Хэрвээ барилдаад хожигдох юм бол цавууны үйлдвэр угаасаа ойрхон байна те. Дорхноо ерөөсөө дээшээ жоохон давхиад л цавуу болох чинь. Чибуя. Ба. За, барилдахгүй байна. Цавуу болсон. Хоёр ч удаа боломж өглөө те. Уралдах уу, барилдах уу гэсэн чи барилдъя гэсэн чи үгүй шүү дээ, цавуу болно гэж чинь. За, цавуу бол штэ. DP хөгширсөн байгаа. DP-г цавуу болгочих уу? Э? Эсвэл хээр за тэгээ хоёрын оронд нь хэдхэн төгрөгийн төлөө. За, ингээд DP те эмэг эхийнхээ болон ширийг хатаасан сайхан адуу байлаа штэ. Их олон уралдаанд сайхан түрүүллээ. Тэгээд буйны одоо бараад яг уу сайхан ингээд чөлөөтөө тавьжээ. Баяртай, их чөлөөтэй давхита DP минь. Аа, тэр араа ямар гоё DNA. Өө тийш. Өө үхээч. Аа та нээрээ DNA-г авах байсан штэ. Аа, тэгээ авахын оронд үхээд үхэх юм аа. Яста баяртай, эрх чөлөөтэй дүүлэн нисгээл тэгэл үхээд үхэх. Аа, өнгөрсөн. DNA нээрээ авах байсан. За, энэс хойш DNA-г авна шүү. Ерөөсө цавуу гаргахгүй шүү хэдүүлээ. <laughs> За, бабуулаг уралдуулъя. Бабуула бол угаасаа цавуу болох юм байна. Бүр яасан ч цавуу болно. За, туулааг уралдуулж үзье. Бүтэхгүй. Ваа! Ваа, юу вэ эднэр? Энэ ёстой нөгөө 9 хар нүгэл мүгэл гэдэг нь энэ байх аа тий. Би юу хийчвэ? <laughs> Аа, энэ ёстой нөгөө хүний ёсноос гажуудна гэдэг нь энэ шүү. Аймар цус ойртчлоо. Аймар чаашаа. Яа, тооны энэ давхих уу? <laughs> Яа, юу хийчвэ? Юу төрүүлчвэ? <laughs> Бэт энэ ирээдүйтэй гэж магадгүй. Оо! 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 Нөгөө матар! Ястаа матард гараад ирсэн шүү. За, сомплог уралдуулъя. Энэ аймар байж магадгүй. Оо! Оо! Энд ёстой гоё морь төрсөн. Энд ёстой гоё морь төрсөн шүү. Ээ, бүр яг байж болох хамгийн жигд заяа. Бүх юм нь жигд морь. Янзын. За. Бүрнэ. Ваа. Үе! Алаад байгаа юм шүү. Үе! Бүрнээ авцаа шүү. Бараг Йокозуна. За, хоёр дахь нь. Оо, ядарсан гинэ. Өө, чаавасаа ямар хурдан ядарт юм бэ? За, бүрнээ барилдаад бол чадчих шүү. За, улаагч гүний унага бол ингээд одоо Миякогийн цор ганц үргэлжлэл болохоор хэдүүлээ DNA-г авах хэрэгтэй. Нэг мөр 2 3-ыг авчих. За, ингээд Мияко үхсэн ч гэсэн ингээ Миякогийн удам бол тасархааргүй болчлоо штэ. Хэдүүлээ бол үргэлжлүүлж чадахаар болчлоо. Аа чи тэгээд туулаа машин хоёрыг гээд байгаа. Бас нэг сонин юм төрцөө. За боли. Туулааг бол үнэхээр ингээд хэдүүлээ бүр амьдралаасаа зайлуул идэх үү. Туулаатай ер нь хэлцэн болгон дандаа бүтэхгүй юм төрөөд нь штэ. Эчээрээс байж болох хамгийн гоё нь бол сомпле байгаад байгаа. Сомплег улаагч гүний унагтай. Тэгэхээр энэ хоёр цус ойртох хөлөө. Цус ойртохгүй юм байна те. Хол юм байна, хол юм байна. За, энэ хоёроос нэг юм төрүүлж үзье. Тэгэнгүүтлээ та машинтай гусаа хийчихвэл яад юм бол? Бүр хоёр дахин илүү машин гарч ирнэ гэж байх уу? Бүр заваарах юм биш үү дээ. Үгүй бас гоё юм төрчүүл бас эвгүй штэ. Бэж та Эшлид ээжийнх нь улаагч гүний унага чинь ээж нь штэ. Ээжийнх нь DNA идүүлээд жоохон жижигхэн биетэй болчлоо те. Эсвэл яг ээж шигээ биетэй болцсон уу? За, энэ хоёрыг хэлтүүлээ. Ваа! Ваа, энэ яг машин гараад ирсэн өө. Ваа! За байж энэ их гоё болоо явцсан шүү. Энэ бүр аймар гэж магадгүй шүү. Одоо бүрнээ. Манай олимпийн найдвар те, олимпийн сумогийн найдвар Йокозуна болох гээд байгаа шүү дээ бүр нэгэ. Мой. Мой өшиглөсөн, хоол орон жийсэн, түлхсэн бараг гарчлаа да, дахиад нэг жи. Мой. Мой гаргацаа. Жигээч мой. Мой. Янзын бүрнээ ёстой янзын. Үнэхээр сайхан барилдаж ш. Бүрнээ бол болоод нэг сайхан барилдаачтай болчлоо тий ёстой. За манай ингээ Миякогийн удмын хоёр дахь уралдаан чинь штэ тий, чи Миякогийн ачин штэ. Ачигны зээ штэ. Тэгээд ингээд манай Мияко хурдын бол хурдын таслаагүй маш сайхан үргэлжлүүлсэн, олон сайхан тэмцээнд түрүүлж их сайхан мөнгө олж өгсөнд ингээ баярлаа тий, ингээд эрх чөлөөтэй дүүл нистэй. За ээж хэнзээ. Өө чаавасаа энэ юу шиг юм бэ штэ, энэ хүйндэ шиг хүйндэ хөгшөрцөн байдаг шээс ой. Солиороод байгаа юм бэ. Чи яасан гэж чи машин биш юм уу? <laughs> Миний машины нас нь дууссан байна. Ямар сони юм бэ те? ЭЧНЗ бол явахгүй юм байна. Энэ юу шиг аав шиг тэнэг юм бэ. Сомплогийн DNA-г авъя. Сомплогийн DNA-г авангуутлаа дахиад машин аваад дахиад гүлдээтэй хээлдүүлдэг үү? Гүлдээ машин хоёроос чи энэ сомплоо төрсөн штэ. Тийм чи дахиад нэг шинэ машин аваад хээлдүүлээд дахиад сомплоо шиг аймар машин гаргаж аваад те. Энэ гэхдээ бүр эвгүй юм төрцөө. Энэ эвгүй. Энэ бүр нэг юм жоохон нөгөө нэг жохоо те жохоо тийм байгаа тий шүү. За 6797 төгрөгтэй. Сомплогийн нас гайгүй байна заяа. Эшли гайгүй байна. Нэргүү ерөнхийдөө болвол одоо дөхөж байгаа юм байна. Гэтэ гайгүй. Гүлдээ нас нь болцсон юм шүү дээ. Гүлдээ маргааш нас орох юм байна. Гүлдээ нас орчиж байгаа заяа. Гүлдээ чи машин морины ирлээц шүү дээ. Тэнгүүт би маргааш нэргүүг машинтай хийлдүүлээд тэгээд гайгүй юм гаргаж авна гэж найдаж болохоор л юм тий. Орцсон нохой бол байгаад байгаа. Дөрвөн бол яалчгүй нохой уралдаж байсан. Өө гүлдээ шал хэрэггүй хоол өгчлээ. Гаргаж хаях гэжсэн шүү дээ. Хаях гэжсэн гинэ нөгөө сул тавих гэжсэн шүү дээ хөөрхий. Тэ ингээ гүлдээ маань айгүй сонио хоёр юмнаас төрсөн ч гэсэн бас нилээ хэдэн цом зулгаацсан мундаг байсан тий. Гүлдээгийн бодвол хүүхэд бол бүр аймар мундаг байгаа. Тэгээд ингээд эрх чөлөөтэй тайван сайхан явдаа тий. Унаач. Гүлдээ арай жоохон гяндаагаад тий. Нөгөө хэд нь болохоор зүгээр машинаас бараг буу үгүй үхээд исэн чинь гүлдээ болохоор гяндаага байгаад идэх ш. <laughs> Мироског харъя. Эй чааваасаа явдаггүй юм биш. А бэж та Виросиког заа юу. Эшлитэй. Зүгээр морь гараад ирлээ ш. Зүг зүгээр морь гараад ирлээ ш. Тэгснэ машиныг хийгээд нэргүү хийгээд. За одоо ингээд шинэ гүлдээ гараад ирж байгаа заяа. Энэ бол яг л гүлдээ гэсэн үг штэ. Одоо дараа нь энэ шинэ төрсөн нөхрийг машинтай. Тэнгүүд дотроос нь дахиад сомплоо гарч ирэх хэвээр. За сомплоо. Сомплоо бол угаасаа алах нь ойлгомжтой. Чи та яагаад боссонгүй сая? Better luck next time гэж чинь хөөе. Энэ яагаад уралдуулж болохгүй байгаа юм бол? Нэг морь нь хамгийн ихдээ 3 цом. Өө, тийм үү. Тэгвэл ингээ сомплоо шууд Үгүй л шүү дээ. Би нэргүүгч урал, черигч уралдуулж болохгүй шүү дээ. Черри хараа шууд уралдсан гэд ядарсан. Энэ ямар нэг тоглоомны алдаа яваад байна те. Сая бол бүр улаан цай намайг уралдуулахгүй байсаар байгаад яачлаа шүү дээ. За одоо яах вэ тэгээд манай итгэл найдвар дуусаагүй бүрнээгээ барилдуулъя. Манай бүрнээ бол гайхамшигтай барилдаж байгаа. Өө алаа исөө. Угаасаа Йокосуна авах нь бат юм бэ. Гайхамшигтай. Бүр аа тэ хөл толгой гүлж ил. Гүлэг нэг асрамжийн газар нь энэ байсан юм биш. Хайр Мияко энд энэ яг хажууд байсан юм биш үү? Э чаавас уул Мияко маань байсан бол мэдээ амьдрах байсан шүү дээ. Лаборатори дээр очиод Эроско Меди компле шиг болгох гээд үзье заяа. Май. Тэгснэ. Мой. Тэнгүүтлээ экстракт биш энэ үү? Мой. Болдгийн бэ! Болдгийн бэ! Ямар гоё вэ? Одоо би черэг ч гэсэн хувиргаж болно гэсэн үг үсттэй. Аа, баахан соплото. За. Энэ тоглоом easy. Оо, Бүрнээгийн бас DNA-г хадгалаад авчи. Бүрнээгийн DNA-г авъя за юу. Манай Бүрнээ чинь бол айгүй мундаг барилддаг байгаа шүү дээ. Хэдүүлэнд нь барилдаач DNA бол хэрэгтэй. Бүрнээ угаасаа маргааш гээд нас барчих юм байна. Юу нас нь болчих. Өнөөдөр угаасаа хамгийн сүүлийн барилдаанаа хийж байгаа юм байна. Манай Yokozuna ингээд хамгийн сүүлийн барилдаанаа хийж чинь те. Манай Бүрнээ ингээд сүүлийнхаа ялтыг авна гэж найдаж 5 5 дарааж ялсан. Сүүлийнх нь. Маа! Э ямар хөө аймшигт. Бүрнээ бол үнэхээр аймшигт. Одоо ингээд за Бүрнээг яая. Асрамжинд авъя. Энэ олон барилдааныг ялж өгсөн. Бас те дими хоосон байгальд гаргаж үхүүлээд явах уу? За мявлет. Салхинаас хурдан давхиарай миний охин. Давхиарай мявлет. Чамд хожих боломж байна те. Нэг нь толгоогоороо савдсан, нэг нь бөгсөөрөө савдсан, нэг нь хойшоогоо яваад Мявлит одоо зүгээр ингээл алгуурхан урагшлаад ах юм бол хожиж гээд байгаа байхгүй юу? Гол нь ерөөсөө урагшлахгүй байгаа байхгүй юу? Ичцээ өста гэдэг ичих ёстой. Ич. <laughs> Байнаас холдоогүй цагаан зураас барь штэ. Мявлит. Энэ бүдгүй. Энэ ёстой бүдгүй ш. <laughs> Намайг нөлөмш. Оо за урагшилц гараа. А тий гараа штэ бариа ш. Гараанаас холдоогүй тий одоо барья руугаа тэгтээд өгч байна. Манай Мявлит хичээж шүү. Аймар хичээж байна. Ер нь энэ тоглоомны түүхэн дэх хамгийн удаан уралдаан юм баг те. Хэдүүлээ ингээ өнөөдөр түүхийг бүтээж байна. Хамгийн удаан уралдааныг үзэж байна. 1 кг хасна 2 кг нэмнэ гэж шааж байна. Өө хүмүүс хүлээж тэвчихээ ялуулаа шээс те. Яа лай лай хож хож. Ямар аймар удаан юм гээд. Хожчихлоо. Мявлит бол баг булхайцсан хожил. Эшли одоо уралдаж чадахгүй те. Нэргүүг уралдуулъя. Юу вэ? Ганцаараа уралдаа хожлоо. Ястаа тэглээ. Ганцаараа гуцсаар гал. Нэргүү гэхдээ гоё байгаа маа. Нэргүү бол их сайн байгаад энэ би хаамаа те. Ер нь нэг уралдаанч хүний бүх шинж байгаад байгаа байхгүй. Надад гэхдээ аймар санаа төрлөө сая. Бүр аймар санаа за юу. Эшли 3 ялсан. Сомпле 3 ялсан. Хоёр аваргаас аварга л төрнө үсттэй. За аварга морь тий. Энэ бол хэр байхыг мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол аварга морь гэж бол би итгэж байгаа. Ямар хурдан 3 цаг өнгөрч. За Бүрнээ нэргүү хоёрыг ингээ хайсантай манай Yokozuna болон манай Мякогийн удмын залгамжлагч үхээд өгсөн. Нэргүү Мякогийн хүүхэд хүүтэй асрамж. Аа асрамж гэсэн шүү. Бүрнээ! Миний охин байж тисчи тисчи тисчи. Нэр би Бүрнээг асрамжинд өгнө гэсэн шүү. Яс бугуул аваад за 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 ёо Бүрнээг яг үхүүлэх гэж шүү. Мө Бүрнээгээс асрамжинд өгнө мөгнө гэсэн гадаа гаргаа хаяашээс. Баларх гэж. Яста яг Бүрнэгээ хогон дээр шидэх гэж. За нөгөө шинэ хүүхэд хаана вэ? Шибуя. За. Оо. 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 Энэ аймар байгаа юм биш үү? Энэ сансраа чинь нэрээ юу байгаад байгаа шүү дээ. Нөгөө явдггүй төрлийн машин. Оо, явж чинь. Оо, явж чинь. Оо. Оо, өнгөрч чинь хөөе. За сансрааг авчи заяа. За Эшли ингээ те олон сайхан уралдаан хийсэн. Тэгээд хөгшөрхөөр нь яагаад бол хэрэггүй шүү дээ. Нөгөө нэг заавал өвтөл насан дээр нь сул тавьж байгаа. Жоохон залуу насан дээр нь сул тавиад байгалийн сайхныг мэдрүүлээ. Тэгээд ингээд нас нөхцөн те сомплэж бас адилхан ингээд хоёуланд нь баярлаа явцгаа ингээд дүүлэн нис те хоёуланг нь сул тавьсан. За Мяулит. Мяулит болохоор өмнөх уралдаандаа бас ялцсан шүү дээ өөрхөө. Одоо Мяулитыг дахиад харчээ. Энэ Мяулитийн нэг азтай эсрэг уралдаж байгаа хүмүүс нь бас нэг юм жоохон маанагд байгаа гэх юм те. Азан таарад. Одоо энэ Cyrus хоошоо саваа унчвал Мяулит бас дахиад хожлоо. Cyrus дааж сайн тавих гээд л. За худлаа. За. Тийм бэ. За сансрааг. Маа сансраа бол яваад байгаа. За удаалахаас өнгөрөөд байгаа шүү. Хараа. Оо юм яриад шүү. Хүүе сансраа очих гээд байгаа юм биш үсттэй. What? За сансраа гусцсан юм байна уу? Тэр балерина одоо гүйцэхгүй л бол сансраа тэгээ хожлоо. Сансраа мундаг байна. Манай хамгийн сонин гаргаж авсан машинуудын нэг бол босчлаа шүү дээ. Чибуя бол ер нь их гайгүй тавих гээд байгаа шүү. Аа, нөгөө нохой ороод ирсэн юм шүү дээ. Энэ нохой ёо, гэхдээ Чибуя бүр аймар уу. Ээ! Хоёр аваргаас төрсөн шүү дээ. Чибуя чинь самплээ. Аав нь болохоор нөгөө Миякогийн удмын хэн билээ, нэргүй юу? Ямар ч үсэн хоёр аваргаас төрсөн. За, Черри. Черри бол алах уу? Черри бол угаасаа яг самплээ шүү дээ. Өөт энэ тэгэхдээ ямар аймар гар вэ тий? Мангар урт хөлтэй дааж уначихлаа л даа. Черри гусцөө ойлгомжтой. Ээ, nice. Гэхдээ энэ Чибуя нэр үнэхээр аймар юм бэ нүү? Чибуя бол яалчгүй аймар. За, бугаа илүү дараагийн бүрнээ болгоё. Бугаа илүү бүрнээ болгож хувиргаад тэгээ барилдуулъя. За, ингээд бүрнээ гараад ирсэн. Бүрнийхээ DNA-г хадгалжээ. Би энээс өөр том тэмцээн байгаа байх гэж бодоод байгаа. Одоо бол энэ энгийн уралдааныг бол хэдүүлээ бүр хашрааж штэ. Зүгээр уралдах болгонд бол бараг цом аваад штэ. Тэгэхээр уул нь нэг мөр тийм том тэмцээн баймаар л юм тий. Яаж ч бодсон. Цирк яад юм бол бас тийм тий. Циркийг сонирхож үзье. Цирк хашааны гадна талд билүү. Я, циркийг яая. Маргааш stream дээр хий. Өнөөдөртөө ер нь ингээд яа болгоё. 3 цаг бараг болцсон юм шүү дээ. Тэгэхээр маргааш үргэлжлүүлье за юу. Дахиад үүс аваад. Тэр бүгдийг авчээ. Тэгээд хадгалчих. За, хадгалчих. Тэгээ нэр ёстой. Хаан Чингисийн төгсөлийг зарч хамаг Монголыг нэгтгсэн. Алтан.